За баярлалаа. 20-р түүний дараа одоо үг хэлж байгаа учраас асуултууд давхцлаа. Тэгэхээр асуултаа бол болъё. Нэг хоёр зүйлийг хэлье гэж бодож байна. За гадаад харилцааны сайд баццдаг сайдын хувьд бол энэ харьцангуй мэрит зарчмыг бол барьж байгаа. Үүнд бол одоо маш их талархаж байна. Өөрийнхөө боломжийн хэмжээнд барьж байгаа нь юу нэ харагдаж байгаа. За үүний өмнө улсын их хурлаар орж ирсэн нэг 20 хэдэн элчин сайдыг бид нар бас томлох. Тийм ээ. Энэ үеэр би бас нэг үгийг хэлж сайн юу вэ гэхээр гадаад харилцааны яамд энэ мэрит зарчмаар ажилласан мэрэгшсэн олон улсын харилцаагаар мэрэгсэн эмэгтэйчүүд бие. Энэ хүмүүс чи яа чаддаг юм бэ гэдэг асуултыг бас тавьж исэн та бүхэн санаж байгаа хэрэг тийм ээ. Тэгэхээр өнөөдөр энд юм мэрэгжлийн хоёр одоо олон улсын харилцааны мэрэгчлэр мэрэгсэн хоёр эмэгтэй орж ирж байна. Саран тагас гэрэлмаа нарт амжилт хүсье. Тийм ээ. Энэ гадаад харилцаа гэдэг энэ мэрэгчлэр мэрэгшид дагнаж олон жил одоо энэ салбартаа ажилласан учраас ялангуяа олон улсын харилцааг хөгжүүлэх тал дээр сайн гишүүдийн хилээд байгаа одоо энэ олон талд тийм ээ энэ салбарууд дээр одоо амжилттай ажилтна гэдэгт нь итгэж байна. Та хоёрт бол амжилт хүсье. За үргэлж бол би энэ тал дээр хэлдэг нэг зүйл байгаа юм. Мэргэжлийн гэдэг зүйлийг ер нь барьж байгаа чээ. Тийм ээ. За одоо Квет руу томлогдож байгаа элчин сайд бол мэргэжлийн хүн биш байна. Тэгээ олон улсын харилцааг нэг хөтэй ажих уу гэдэг юм уу? Альсгүй бол одоо юу гэдэг эдийн засгийг одоо эрчимжүүлэх зөвхөн энэ одоо талаас нь харах нь үнэхээр учир тутагтай юм аа. Яах гэж мэрэгжил байдгийг тийм ээ. Тэгээ олон гишүүд шүүмжлэдэг швэ очихоор элчин сайдын яамныхан чимдан зөөжлгүүдэг нэг ийм л ажил хийдэг гэж мэрэгжлийн биш юм чи хийх юм аа юугаа хийхээ мэдэхгүй юм чи чимдан зөөхсөөр юу их юм ер нь. Тэгэхээр энэ олон улсын харилцааны энэ одоо дипломат алба гэдгийг хитрхийн ингэж дор дуудаж болохгүй. Эдийн засаг гэдэг чинь мэрэгшсэн мэрэгчлэлтэн томилогдчихдаг шүү дээ. Соёлын харилцаан дээр бас соёлын аташин гэдээ очдог үсттэй. Элчин сайд гэдэг хүн чинь юу их гэж очтээ. Энийгээ ядаж хариулдаг болчоод явмаар агамаа. Тэгээ энэний өмнө томилогдсон сайд нар бол элчин сайд гэж ямар ажил хийд юм бэ гэхдээ хэлж хариулж чадахгүй исэн шүү. Ийм хүмүүс өнөөдөр томилогдоод одоо ингэж суугаа орнодтой ажиллаж л байгаа. Тэр цаашдаа энэ яг мэрэгжлийн гэдэг шалгуурыг төрүүлж тавих. Энэ одоо зарчмаал одоо гадаад харилцааны яам яг өнөөдрийг хүрсэн шигэ барайсаа л гэдгийг хэлэх байна. Томлогдож байгаа хоёр одоо бүсгүүдээ ажлын амжилт хүсье. Баярлалаа.